Hi guys. Өнөөдөр би Sony Angel задлж үзэх байгаа. За, өнөөдөр би Sony Angel-аар юу вэ? Задлан сая манай их хоолоор оруулсан. За, манай ихчийн үг нь л бол ингээ хоол гарч ирэх. Үгүй тоорт гарч ирэх хэрэгтэй. Гэтэ ийм юм гарч ирсэн. Хайрцгийг хаа. Хайрцгийг харуулъя. За, авчирч ирэхээр нь харуул. Бүр энийг задлж үзэн гэхдээ бүр амар задлж. Энэ нь болохоор нөгөө нэг юу онлайн шопуудаар 3 биш юу 15,000 гэдэг 15-аас 10,000 төгрөг гэдэг. Энэ болохоор 3,000 төгрөг. За, энэ болохоор ийм. Уг нь л бол ийм торт мортнууд гарч ирэх хэрэгтэй байсан. Гэтэ ийм mouse гарч ирсэн. Тэр ингээд утсандаа хийж агаад харуулнаа. За, би болохоор энэ панда юм уу эсвэл энэ sheep хоёр гарч ирнэ. Аль нэг нь л гарч ирнэ гэж бодож байна. За, одоо бид тэр бодож. Би бүр амар сандарч байна. Үл болж байгаа юм уу? Цоо. Лаб. Бичсэн. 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 За, би та нарт толгойг нь харуулдаг. Би чи танд тэгэхээр харуулах уу? Би чи sweet биш. Харин. Oh my god. Таны хүм. Тий. За, хэвээр солихоор боллоо. За, энэ болохоор энэ чи sweet байна. Үу. Чи яаж sweet гэдэг байгаа? Хүлээхгүй. Хараа чи энэ хоёр. Чи миний болохоор ингэж байхгүй. Чиний болохоор шалгахгүй. Та энийг авна дээ. За. Энэ өгн гоё юм юм гэтээ би юм sweet авахгүй. Нэг хүмүүс. Энэ хоёрын аль нь гоё юм манайхаа? Залин хөө. Апр дапр думая. Би ганыг авчих. Гарч ирсэн л ав. Би ч гэсэн энийг авлаа. Энэ гөөрхөн санагдчихлаа. За, юу. Яг гарч. Бэжи бэжи. Эхлээ би утсан дээр доктор гэдэг. За, баяртай.